Сүхбаатар аймгийн 304 ээж олон хүүхэд төрүүлж өсгсөн алдар гавьягаан төрдөө өнлөөж Монгол Улсын ерөнхийлөгчийн зарилгаар алдар тхийн одонгоор инкрэмлэлээ. Ээжүүдийн одонгийн улсын хурлын гишүүн Отгонбаяр аймгийн засаг дарга Идэр Бат засаг даргын орлогч Батбаатар засаг даргын тамирын газрын дарга Мөнх Жаргал нар гартууллаа. Аймгийн засаг дарга Идэр Бат ёслолыг нээж хэлсэн үгэндээ энэ бол зөвхөн нэг шагналын ёслол биш. Их хүний хайр, Монгол гэр бүлийн үндэс нь Монголын ирээдүйг бүтээж яваа ээжүүдтэй үзүүлж байгаа Монгол төрийн хүндэтгэл гэдгийг онцоллоо. Трааж үр хүүхдээ өсгөн хүмүүжүүлж эх орныхоо ирээдүй болсон иргэдийг хайр инрэл хөдөлмөр зүтгэлээрээ бойжуулан өсгсөн эрхэм хүндэт ээжүүдтэй бүтээж яваа ээжүүдийн гавьяаг хүндэтгэж буй төр түмний талархал юм аа. Одон ардуулах ёслолыг аймгийн засаг даргын тамирын газраас зохион байгуулдаг. Энэ жилийн тухайд урьдчилуудаас илүү шинэлэг хэлбэрээр ёслолыг зохион байгуулсан нь ээжүүдтэй үзүүлж байгаа хүндэтгэл нь олонний талархлыг хүлээж байна. 2 дугаар одонгоо 2017 онд авсан. Тэгээд одоо 9 жилийн дараа 1 дугаар одонгоо авч байна. Маш их баяртай байна. Хайртай ханд аав ээжтэй. Сүхбаатар аймгийн Төмөн зөвхөн суугаа. Хайртай аав, Сүхбаатар ээж гişиг сүрэн. Тэгээд хадам аав Төмөрбат. Та бүгдэнд найртай шүү л гэж хэлье. Энэ 2 дахь авч байгаасаар 1 дугаар одонгоо түрүү жил бас 2 авсан. Тэгээд 5 хүү 1 охинтой. Одоо 2 дугаар одонгийн маань хоёулаа ихэр. Тий 2 ихрээр авч байгаа. Жохон нөгөө нэгийг бол айгүй ачааллахтэй, тэгтээ хөөхөн амар доогтлж байна. Баяртай. За бас хандаа ээжтэй, үр хүүхдийн маань харж идэг ээжтэй, бас хадам ээжтэй бүгдэнд нь баярлалаа. Хандаа хайртай, үр хүүхдүүдэд хайртай шигчлээ. Алдар төхөө одонгоо авч байгаа бүх ээжүүдтэй баяр хүргэе. Айгүй гоё сэтгэл айгүй өндөр байна. Тэгээ айгүй гоё зохион байгуулалттай хүндэтгэлтэй айгүй сайхан санагдсан. Миний одонгийн хүүхд бол 2 ихэр. Хүү ах 2. Тэгээ 2 төрөө 3 дахь дээр хүү ах 2 ихэр төрөө тэгээ 4 хүүхдээ 2 дахь зэрэг даавлаа. Үдээ зэрэгтэй өссөн аав ширтэ хамгийн түрүүнд баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд хань ижилдээ үр хүүхдүүдээ ер нь гэр бүлийнхаа бүх гишүүдээр баярлаж талархсан илэрхийлмээр байна. Гоё юм байна. Яах вэ бодчихсон тэгээд авчихлаа. За энэ цаг мөчид одоо хандаа маш их баярлаа. Ээждээ бас маш их баярлаа гэж хэлмээр байна да. Бүх сайхан ээжүүдтэй бүгдэнд нь баярын мэнд төргийе. Одон авсан ээжүүдтэй бүгдэнд нь баярын мэнд төргийе гэж хэлье. Айгүй гоё байна. Төрөөж өгсөн ээж болно ихчийн нартаа баярлалаа гэж хэлье. За хүүхдтэй хэлцүүлж хэлүүхтэй ямар 4 хүүхдтэй том нь охин дараачих нь хүү тэгээ охин тэгээ хүү байгаа. Хүү нь одоо баг хүү нь 2 сартай болно. Хандаа маш их баярлж явдаг гэж хэлье. их сайхан байдгийн байна. Ерөөсөө баярын надаас гараад ээжигээ их бодож аав ээжигээ их бодлоо. 2 хүү 2 охинтой. Том маань 11 настай. Баг нь гартай. Аав ээжтэй миний хүүхдүүдийг өсгөдөг ганц эгч маань байдаг бас хандаа бүгдэнд нь баярлаа гэж хэлмээр байна да. Гэр бүлийнхэндээ хайртай шүү. Арыг минь үргэж даадаг хандаа маш их баярлаа. Хүүхдүүдтэй эрүүл саруул мондог хүн болоорой гэж. Аймгийн хэмжээнд 1-р зэргийн одонгоор 34, 2-р зэргийн одонгоор 270 ээж шагнуулсан. Ээжүүдийн хамгийн залуу нь 26, хамгийн ахмад нь 64 настай байна.